Minha rainha ué. O menino gosta, amor. Ai, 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 ai. Essa menina gosta, né, já riste. Se a sua encerra e o ué. Ai, se a ramas se nota. Yasu. Yasu. Ai, ai. Câmera era de carro. Yasu. Menina com Yuzutsu. Yuzutsu. Qual é o Yuzutsu, não? А ми гайчигэ зүтлсэн үү? А? Өөти зүтээ ярч. Ай. За дахиад баах гэж юм уу? Дүлээдэх юм. А за за. Гэтэр байж. Ай. За. Ай. Оо за. За дуулаа үзүүлч. Ай яа. Тэ ави ави ави. Último toco bueno. За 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 за. За за за. Último. Дур миний охноор сонь сайх юу вэ? За яраа миний охин. Унтлаа юу? Нойр нүрээ унтлаа. Яа манай гарч ирж байна. Автосын цаганд ажигад өглөө. Яа мөхөл мөхөл дэ бид нөө. Эд хаус. Эй. Хаус. Аа. Миний ах чи яага үйл. Баац уучраас тий. Тэгнэ пауз. Тэгнэ уулах бол. Аа тэгсч. А пауз. Пас. За яса гоор зах. Гоор. Мөн кушиг пауз заваа хийсэн. Маргааш өглөө ирээ мөн кушиг өдөр баяртай. За. Цаа гэдэг. Аа. Намаа хамаагүй пауз л жалахгүй. Тэг юм бол дагна үйл. За пауз. Би энэ тоглоомыг тоглохгүй. Яагаад гэвэл надад энэ тоглоом таалагдчихгүй. Вэ. Нин бас бэ. Өнөөдөр өнөө их чи төрсөн өдөр. Өнөө их чи төрсөн өдөр. Та хаа нэг вэ? Өнөө викенд руу сонгоц хэрэг чи. Тэгэхээр чинь төрсөн өдөр нь өнгөрчихөж байгаа юм шүү. Одоо энэ өдөр төрсөн өдөр нь дуусахад 12 минут байна. Бид нар баар нь хүрч. Хүүхдээ ээж таруулсан. Усан хөсний баар нь. Өдөр яа мандсан байгаад өнөргөс тороо ардаа нуучлаа гэж. Мэр мэр тэн тоо байна. Юу ах вэ? Маш их юм. Гамбах нэрээ. Танаа хүүхдийг ээж харж байгаа юм тий? Ээж харж байгаа тий. Гэхдээ бэб ихэн харж байгаа. Мөнхөө харж байгаа. Ээж унтаад өгсөн манай үгүй. Тэгээд юм тийм. Тэгээд нэг аваа явж байгаа шүү дээ. Гамбах харахгүй. Ээж манай өрөөнд унтсан. Дүүгээ мөнхөө харж байгаа. Тийм ба танаа хүүхд. А манай хөхт одоо л унтж байгаа. Аа яа их хөч бас бүжгэлэх гээд.
За сайн байна уу? YouTube гэж. За хайчих чагаа байла одоо. Кино үзэж байгаа шүү дээ. За ямар кино вэ? Шинэ бай. Чи дургуй байгаа юм биш үү арай? Нэр. Нэр үү? Тэгэхээр тэг өглөө ирт. Чи чи өөрөө өглөө үзье гэдэг сонголтыг хийгээ үстэй. Цолох. Хоо үйтээ. Тэгсэж нойр нь үрээд хэлт. Өө чи нөгөө нэг гоё бүжгээ хийгээд өгч. Ямар бүжг үлээ? За болсон. Өнөөдөр өстө шивэдэд өмнө хожид байгаагүйгээр энэ зууны хамгийн бэст халуунаараа халж байна. Уг нь яг өнөөдөр басан явдаг өдөр шүү дээ. Жоох явхаар төлрөөд. Тэгээ сонирхолж хэлэхэд сахлаа ургуулж байгаа. Сахлаа сайн ургуулж байгаад өвлөөс өвлөө өвгөн идэх юм уу гэж бодож байна. Тэгээ надад юу нэг сахал зохиж гинөө гэдгийг сайн хэлээрэй. Хөөе надад сахал зохиж гинөө чи хэлдэ. Надад сахал зохиж гинөө. Аа. Ана аав нэрээ сахал ургуулчих тий. Хэр зэрэг үдээ. Хэр зэрэг. Эх юм шиг. Их амир шиг. Миний хас хэрий одоо. Одоо байгаа юм. Аа? Жохо. Миний хас амир. Миний хайг өгдөхөн байгаа. Шиш би дээдлийг авсан байгаа хөөхгүй. Одоогийнхөө зөвхөн доотлыг нь оруулж. Тэгж байгаа доотл нь нэгэн их болсны дараа дээдлийг ургуулна да. За, билнэ. Яра яра шу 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 гүгэт гүгэт гүгэт. Сүүлчих ч дээ мөггүй шээ гоё ил дээ. Яа. За. Бид хоёр ирчлээ. Өнөөдөр энэ молл дээр хотел молл дээр бид хоёр кино үзсэн. Чи энэ анх удаа гарч ирж байгаа лөө. Аа, нэг ирлээ. Ирлээ. Зүгт дээ. Ямар гоё сэрэг юм бэ? Йоо, өнөөдөр ч гадаас хог байна. Чи энэ сууж үзэхөө. Тесла. Ямар чи суугаад үзтээ юмгүй шээ. Амир уу? Чи тэр дэлгэцийн нар да. За, онгол. Уу. За, мөнхгүй ш. Ирээд үз суух машинда сууж гээ. Ямар вэ? Чи барьчихаар юм байна уу? Чи дэлгэцийн нар да тэр. Яа. Ямар вэ? Тухтай байна уу? Докторын зэрлэг зайтай байгаа зү? Тий. Ямар вэ? За явъя. Энэ Теслагийн одоо сүлд энэ оны загвар нь юм байт. Тэг ингээд тестний жолоо бас унуулдаг юм байлээ. Энд чи хоёр хэсэн зарагдсан биш. Вау! Маа ингээ бүүн гинөө? А? Чи асгын штэ мөнхгүй шээ. Бахгүй штэ ийшээ бас аяад штэ. За одоо чи хаа да. Тэр бол бол. Болохгүй. За мөнхгүй штэ. Кино утгаас өмнө дэлгүүр ороод мэдэж уух юм аав. Мөнхөш одоо унтцсан явж байна. Би одоо гадарчлаа явж байна. Тэгээ киного үзэж гарч ирчээд битэр хоёулахнаа булгинахаар шийтсэн тий. Яах вэ? Ээжигээ орхиод нэг удаа яач гэлээ. Энэ бол мөнхөшийн санаа шүү дөлгөнөө. Минийх шүү. Би тийм гаргаагүй шүү. Мөнхөшөд хоёлаа булгинчил та гэдэг. Оо. Оо.
явлаа боллоо. Тэгээд би тэр хоёр дахь нь явж байгааг тохиолдоод булгинахаар шийдсэн шүү. Уучлаарай. Дагнаа. Дөлгөнөө. Та хоёр уучлаарай. Би тэр хоёулаа булгинахаар шийдсэн шүү. Яах вэ? Мачлаа. Юм авчлаа. Киногоо үзэхэд билэн. Би нэг бүүд авцсан. Адан. Өөрийнх нь дуухан махгүй шээ. Яг кинонд орохтой за. Попкорн юм Doritos байна. Попкорн Монголынхоос хэр юм бэ? За өөр киногоо за гараад ирлээ. Вау. Одоо хэлий явах уу? Яг чи 500 короныг явж үрэх юм уу? Эсвэл шууд тарих юм уу? Ха? Хиснэ? За за окей. За одоо энэ нэг юм тоглоом дээр мөнхөж тоглох гэж байна. За чи айлын сонгосон. Энд дөр өмнө дөлгөөний нэг тоглож исэн. А би нэг бас тоглож исэн. Даанч миний дотор муухай өргөө буусан. Дөлгөөний ол өстө. Бахан зомби нартаа алалтсаар байгаа даарса. Одоо өнөөдөр мөнхөш терминатор болж байгаа юм байна л да. Зүгээр үү? Манарцсан багшивтэй. Аим толгой юм дий. Харин тэгж байгаа чи үр сая намайг олж харахгүй ингээ тинэ яваад шээ. За. Итэйн өнөөдөр дууслаа. Одоо метрого үлэгд байж байна. За өнөөдөр ямар санагдсан? Кино ямар санагдсан? Хамгийн гоё нь тоглоом ямар санагдв? Тоглоом бол хог байсан уу? Аха. Ирэхгүй 65 кор. Чи 65 коронороо шатаад нас. Би чамд хийсэн шүү дээ. За ингээ өнөөдөр би ингээ дуусчих шүү дээ. Хоёр өнөөдөр энэ гай дугаартай явсан. Би хоёр өнөөдөр нилээ явсан. Мөнхөш жоохон бүтлгүүцснийг стоцвол. Тэг мөнхөш чи тэгээд байгаа шүү дээ. Намайг уцаа ингээ хаянгаа алдсны бити ээжд хэлээрэй гэдэг шүү. Миний хэлсэн шүү дээ. Өөрө орж ирэхдээ ярьцдаг гинэ. За мунава ээжээ. За хайр цагаан бодоолк. Бод бод. За. Ингрэс дуртлалруу. Чамчаатэ. Юу ирлээ мэд билээ. Бачлараа ээ. Юу ээ мэнэ тийш. Энэ сууж болохгүй бөгсөрөхгүй. Бая миний хөлийн урт богиндоод байна. Брэд! А то орлоод байгаа юм уу? За чи Наруто шиг гүдэ. Аа, за ингэж байгаа уу нуу нуу. Йоо. Яа л нэг юм их юм энэ доо. Аа. Өглөөний мэд. Өглөө ирц ирсэн байдгийн. Өнөөдөр өглөө Монгош. Монгол руу буцсан. Бид ирц ирсэн. Дагна босоора агаан явах гэж шүү. Агаагаа гаргаж өгье. Дагна сирэрэ. Сирэрэ энэ их их найрмага. Унтаадл. За би тэт одоо өглөө босоод яаралдаал цаун даугаал гарч ирлээ. Одоо мөнхөш манд өнөөдөр Монгол буцах гэж байна.
Тэгээд за. За ингээд бид нар одоо явах гэж байна. Мөнхөөс тэр ард байна. Дагнамаас ирсэн энэ дутуу сэрэцэн учраас маш ууртай явна. За тэгээд ингээд мөнхөөстэй ингээд сар амдэрсэн тий арай. Сар амдэрчээд явж байна. Мөнхөөс ч юм даа. Ийм амар том. За тэгээд энэ гитарыг тэр өөртөө гитарыг Монгол руу явуулж байгаа. Гэтэ мөнхөшэр биш. Дэлгөөний ихчээр. За ингээд мөнхөш мэн явах боллоо. Мөнхөш өсвсэй гүй. Өсөж хандаж таа өглөө болж байгаа юм чи ер нь ус ямар ч юм ямар хамаатай тий. Өглөөний ус засалтын стайлаар байгаа юм чи. За миний яа яаж вэ? Дагнач өглөөнийх нь цаг ууж чадлгүй шууд гараад ирсэн биз тий. Та мөхөрд ямар вэ? Явлаа гэсэн чи. Дайчгүй юу? За ингээд мөхөр л тоглодог тоглоом нэг юм. За ингээд мөхө шиг сайн авчи. Явах басна уу? Ийжин санаад идэгин тий. Оо миний арчин болдын бодолхийг хүмсэж юм шүү тий. Тий. Дураараа даам гэдэг бодолх хүмсэж юм шүү. Тийм мөхөшөө нэг анх зам шатлаа юу гэлээ. Дам юу дээдлэний үүж хэвшээд гадаад бодолхгүй байх гэж бодоод. Унаачаас хөвгчлөө төглөн бэ. 2 hours later. За, дагнаад өрөлсөн явчий. За бид хоёр таяар тандраад хоцорч мэтрэх гоо ингээд нүг хоцрох юм юу ч болов зүгээр дөлгөөнөө сүржигнээл хоцрох гэж юм гээл хүмүүс яагаад чи яарад байгаа юм бэ зөндөө юу байж тээ цаг биш тээ гэдэг яараа талхгүйгээ сандраадгүй тэгсэр га блог вирусө бичиж чадаагүй миний хүмүүс арай бүр сэгсэт онгоцны бүтэл дээр хүүгээ баяртай гэсэн хальт тухан дээр нь үнсэл сая явууллаа тэгээд уулын гой бичлэг хийгээд явж байгааг юм тэгээд эхч нарын гавас явж байгааг нь бичмэгээ ботсон бол чадсангүй. Тэгээд энэгээр сэтэлдэж гүсээр аваад тавлаа. Зүгээр тэнд хүмүүс нь очролж байгаа ч. Зөвхөнөө энэ төржирөө очролч хоо гэдэгсч. Түгэ тэрүүгээр орно. Амар уур хурж байгаа гэж олон усуудын дотор яалтаач. Энэ зүгээр очролоо бусд нь очролж ийн гэдэгч. Үгүй би тэрүүгээр орно гэдэг. Цацаа гэж хийж тийш нь гүйлгэ. За одоо тэгээ яг танай юу хэрэгтэй? Ат яг юу хэрэгтэй юм чам? Яагаад таа олон их яриад байгаа ойлгочиход хатчих чам? Өөр яг яах вэ? Миний үгийг сонсож сурал гэж. Буруу хийгээд байгаа. Тэ чи яагаад миний буруу хийсэн ингээл шүүгээд идэв чамаа шүлэх гэж би чамтаа сууж байгаа юм уу? A few moments later. За. Дөлгөөний үтер саяхан жоохон төр тар хийгээд тэг дөлгөн нэм надад 75-аар бууж өгөө буруугаа ойлгоо дахиж хизэж ингэхгүйгээд тэг сая битээр эвтэн найртахаар корв авч идээд одоо кофе уух гэж байна. Тэг арай. Наш үнси. Яа цач. Цуртаа хэвэрэл. Цач одоо кофе. Кофе авах гэж байна тийч. За ер нь нэмэгтэйчүүдийг уурлуулж болохгүй биш. За зээ. Зээ одоо тийчэн дэлгэнэ. Тэрэн
Уста дөлгөнөө кофе хэрхэн авчихыг харъя. Бүгдээ гэнэ дэргийг тавьчихсан. Арай, энэ бол бохоо юм шиг. Охноогоо сүйтэх хэрэгтэй. Бохоо аваа нөхөд. Би одоо хөвчихжээ. Чиний сууж байгаа хөвчөө. Сайн байна. Сах юм гэхдээ шүү. Үс цус тэр нуруу дуруу хөмсөг тэр нүд хам. Аа. Энэ яг нэг загвар өмсгч хараад нэг энийгч. Дураара даам. Ёстой дураара даам босгүй шүү дээ. Тэгж амгирах орол тэгээд тэр ингэж байгаа чи бид хоолоо гаргачихдаг шүү чи халаа молоо шахаж байгаа амжи нүгч чи халаа мэдэрч цогцоод байна чи наагаад идэгин чи гомдлоо тэгээ болов юу олоо зүг эрэгтэй биш эмэгтэйгээ байгаа мó оо та охин юм бэ охин юм бэ охин юм бэ чи мэд мэд дээр энийгээ зүгээр хайлтсаа За. Энэ хоёр зүг тоож ярихгүй байна уу миний хүүтэй? Хоолойрыг хоолтыг ярьж өгөхгүй байгаа уу? Харин тий. Яа цай яриад юм бэ? Зүгээр ахуул болох гал зүгээр янз бүр. Оо яа. За. Энэ хоёр яадаг байруулагд вэ? Энэ хоёр өвдгөн дээр нь гараад ирсэн явшиг шууд ингэж чинь би энэ хоёр. Наас базаад байгаа юм шиг. Тий, нэг базаад байгаа үгээсээ. Түрүү ингэж базаад байсан. Жолгаагаал тий. Яасаа нэг ахгүй ахаар чи үйл гараад ирсэн. Аа яа. Энэ таахгүй даа. Тий, тэ таахгүй даа. Сандэр. Ой, наши. Яс. Алгалцсан байна уу? Миний алгалцсан байна уу? Өө, харин тий. Яалцсан байна уу? Миний ахны ганцхан гин орхиод байна уу? Яагаад байгаа? Өө, тий. Ахуулах юм уу? Ахуулах юм уу? Унтах юм уу? Ис хоосон гэх юм уу? Энэ гэх юм уу? Та мама нэрэй ди. Энийг идээрэ. За. Тэгэд одоо маань сүрэн штэ тэгээд нүд та маань л. Хоёр гарын л хатгаар. Чичэл. Ух яса. Зуртаа. Тата тирэлээ. Сүүд цагнаа нач. Тийм, цагнах. Шинэ яриад байсан. Тийм, цагнаа. Тэгсээд намайг авахгүй байгаа гэсэн шиг зүгээр.